Дэлхийн нийтэд зочлосон энэ хүнд цаг үед их орон ард иргэдээ аюулт тахлаас хамгаалан тэмцэж буй эмч, сувилагч, эмнэлгийн ажилчиддаа сэтгэлийн дэм, урам хайрлах, сайн үйлсийн аянд тамирчид бид нэгдэж байна. Нэгдэж байна. Нэгдэж байна. Монголын шилдэг шатарчдын онлайн зэрэг тоглолт. Их мастерууттай тоглох боломж хүссэн хүн бүхэнд нээлттэй. Таны бидний сэтгэлийн хандив халдварт өвчин судлалын үндэсний төвд 100% хандлагдах болно. Гэртээ байж шатар тоглоцгоо. Бид нэг гэр бүл. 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 Монголын шилдэг шатарчдын онлайн хандивын тоглолт 2020 оны 4-р сарын 25-ны 18 цагт санаачлагч Монголын Шатрын Холбоо Монголын Шатрын Холбооны Тамирчдын зөвлөлөө